Манданда. Ингээ урлаг судлаач Оюунбат бүтээлдээ хүрээнээр хатуу дэхтэй нарийн өргөлийн үед талцан дэмбэ, хуалга, хөгшин таглаа зэрэг хуруудаа тоглодог байсан. За, бид нүүдэлчин дэлхийн соёлын фестивал дээрээс мэдээллийг одоо дамжуулан хүргэж байна. Тэгэхээр бид бүхэн одоо дуу хурлын бүлгийн дунд 1800-аад оны одоо сархинаган гэр, сархинаган тоонтой гэрт давс их хуучны 1800 оны одоо эд хэрэглэлтэй ийм гэрт орж ирээд Дундговь аймгийнхаа бас найруулагч Очир бүрвтэй уулзаад байна. Тэгэхээр бид хоёр бас өнөөдөр дэмбэдэж үзүүлнэ. Цаашаа тавьчих. За, энэ чинь хожигдсон хүмүүс Дундговьчууд чинь бас дуу уурын өлгийн нутаг. Тэгээд хожигдсон хүн айргаа бас бүтэн уудаг тий. За. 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 Дэмбэ манданга таваар таргина юм 689 өргөө гурван чайна дэмбэ манданда таваар 6 зураа 6 5-ын тарга дэмбэ манданда. За, байж байгаа. Сая хоёулаа 6 6 гээд хоёулаа 6 болчлаа шүү дээ. Тий. Тэгэхээр дэмбэ дундаа юм гэдэг багтай юм. За, ойлголоо. За. Тэгэхээр хий энийх нь тоо ерөөсөө биш гэсэн үг. Дэмбэ манданда 18 9 тоо 7 зама 7 дөргөө 9 манда дэмбэ манданда 2 нь байвал миний тоо 6 зама 5 манда явцлаад байх. Хэд дээрээс? Би 3 атгаад 3 атгаад. А, 4 4 энэ дээр атгаад тэгээ цацсан шүү дээ. А, энэ дээр ингээ энийг атгасан байгаа юм. За, тэр үзэгчдээ би бас төдийлөн сайн мэдэхгүй. Энэ нөгөө өв тээгч маань бас энэ нөгөө нэг соёлыг маш сайн мэддэг учраас бас тайлбарлаад явж байгаа гэдгийг ойлгоно. Тэгэхээр би бол бас огт бас мэдэхгүй бол сайн биш байгаа шиг байна. Ер нь суурьтай байна. За. Дэмбэ манданда 2 4 7 доргино. За, яг шиг л боллоо тий. За. Айлд орж ирээд эзнийг нь хожих шиг боллоо. За, манай ер нь Дундговь нутагт бол дэмбэ бол одоо маш сайхан хөгжсөн. За, мэдээж дуу хуур өв соёлын өлгийн нутаг гэдгээр тийм ээ. Адуутай, айрагтай. За, тэгээд одоо бол сайхан намрын цаг гарах гэж байна тийм ээ. Энэ намрын улиралд одоо унага тамга, за тэгээд л ёстой дуу хуур найр наадам гэдэг чинь жинхэнэ одоо өргөжлөн шүү дээ. За, Дундговьчууд бол дэмбэнээс гадна дэмбэг одоо арай өөр гурван төрлөөр тоглодог юм байна. Дэмбэний хувьд дэмбэ, хуалах, алигар мадах гэж ийм гурван төрлөө идэм юм байна. Тэгэхээр түрүү бас Дундговь аймгийнхаа бас залуутай бид хоёр дэмбэ дэвдэж үзүүлсэн. Одоо бол хуалах, алигар мадах хоёрын Дундговь аймгийн бас өв тээгч ийм хоёр хөөрхөн залуу маань алигар мадах, хуалах хоёрыг тоглож үзүүлэх гэж байна. За. За, та хоёр эхлээд алигар мадад үзүүлэх үед үлээ. Энэ нэр нь хэн билээ? Мөнх хотын дэлгэр мөнх. Аа, за. Түр мандахын мэнд үер. Олдолтын торгон хатгийг задлаж сууна үлгэр маяг. Заяалгуулж сурсан алтан дэмбэнээс 15-аас нь хэлийдэх. Тооны минь чагтага, тулганы минь чулуу, агтны минь туурай алигар маяг. Ээжийн минь цагцал, эмээлийн минь ганц долоон бурхан алигар маяг. Жан жангийн торгон хатгийг задлаж сууна алигар маяг. Заяаны минь сурсан алтан дэмбэнээс захаас нь аваад хэлийдэх. Амаргийн болцоо агтны минь туурай долоон бурхан алигар маяг. Ээжийн минь цацал талтай сайхан долоон бурхан алигар маяг. Өө, за айраг асуул ингэдэг гэж шүү. За, сайхан далуу. Тухандаа өргөдөг гэнэ. Хүргээрээ гэдэг тий. бас энэ хороогоор өргөдөг. Аа, яа, за өстө бүр уучлаарай. За. 우주하주다 샤나가도서다 두주하주다 내지 우주하주다 тавтай сайхан. За. За, таслгүй барьж байгаа хаа. Энэ одоо хуалах гэх тэгэнгүүт бас хүмүүс нөгөө нэг одоо дундад иргэн улсын ч юм уу ийм маягт оруулаад ингээд Монгол улсаа алдаад байгаа юм шиг гэдэг ийм асуудал яригдаж магадгүй. Тэгэхээр энэ бол нөгөө нэг хүрээ маяг, одоо дэмбэгийн маань хүрээ маягт оруулаад хүрээнд байсан хүмүүс одоо энэ хуалах гэдэг зүйлийг ашиглаж ингэдэг байсан.